За, та бүхэнд энэ өглөөний мэнд хүргэе. За, ажлын хэсгийн гаргасан санал дүгнэлтийг бол уншиж сонслоо. Тэгээд цаашид одоо энэ Монгол улсын хэмжээнд хэрэгжиж байгаа энэ олон мянган стандарт, энэ олон мянган дүрм журмыг ер нь энэ ажлын хэсгийн хүрээнд, тэгээд цаашлбал хууль хэрвээ батлагдвал ер нь яаж одоо цэгцлэх юм бэ? Ер нь энэ стандарт гэдэг ухагтхуун энэ ойлголт ер нь Монгол улсад бий болсноос ямар одоо сайн үр сайн буюу муу сул одоо тал байдгийн бол ер нь хараад хахад ер нь стандартаар л амьдраад байна л да. Гэхдээ энэ олон стандартууд өнөөдөр яг ажил юу амьдрал дээр хэрэгжиж гэнэ үү гэхээр тэр олон салбарууд, салбар бүрт хэрэгжиж байгаа стандартууд өнөөдөр бараг огт хэрэгжихдэггүй стандартууд, тэр бүтэн хэлбэр одоо стандартын хэрэгжилт 30 гаруй хувьтай явж байгаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ стандартын улсыг ер нь яаж зэгцлэх вэ? За, Батнаймд гишүүний микрофон гээ. За. За, Батчимэг гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр Монгол улсад одоогоор хүчин төгөлдөр ойролцоогоор нэг 6700 орчим стандарт байна гэж. А тэгвэл яг гол салбаруудаа бид нэр жишээлбэл аваад үзэх юм бол, за, барилгын салбар, эрүүл мэндийн салбар, хүнсний салбарт нийт тухайн салбарт байгаа хүчин төгөлдөр стандартуудын бараг 60-аас 70% нь нэгсэндээ хуучирсан, заавал одоо шинчлэх эсвэл хүчингүй болгох шаардлагатай гэсэн ийм дүгнэлт гарсан. Нэгдүгüрт. Тэр нэгсэндээ одоо бидний мөрдөгж байгаа стандартуудыг одоо яаралтай илүү одоо олон улсын жишгт нийцүүлсэн, өнөөдрийн одоо бодит амьдралдаа нийцүүлсэн одоо өөрчлөлтүүдийг хийх нэгдүгээр шаардлагатай юм л. Хоёрдугаарт яг стандарт гэхэр эн чинь бүхэл бүтэн яг экосистем байгаа юм л та. Тэгээ тохирлын үнэлгээг нь хийх юм стандартыг, за, тэгээ цаашдаа ингээ хэрэгжилтийг хэрхэн хангах уу гэд. Тэгэхээр энэ болгон дээр одоо нэлээд ер нь бол асуудлууд байдгийн байна гэдгийг бид нэр одоо барилга, эрүүл мэнд, хүнс, хүрээлэн буй орчны одоо салбар хилцүүлгийг хийж салбарын бараг 700 гаруй хүмүүстэй уулзаж, тэдний өөрсдийнх нь одоо салбарын өөрсдийнх нь санал дүгнэлтийг сонсоход бол тодорхой харагдаж байгаа. Тэгэхээр одоо стандартын одоо энэ стандарт гэхэр ингээд том экосистем. За, тэр дундаа яг энэ стандартын эргэцсэн орчныг, стандартчлалыг яг зохицуулж байгаа одоо тэр гол хуульд одоо стандартчлал, техникийн зохицуул, тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хууль нь яг энэ цаг хугацаанд бол засгийн газар шинэчилсэн найруулгаар өргөн баригдаж байна л та. Тэгэхээр энэ хуулийн дээр бас бид одоо шинэчилсэн найруулгаар одоо реформын шин чанартай өөрчлөлтүүдийг бид нэр хийх ёстой юм л. За, тэгээд цаашдаа энэ стандартыг буцаад одоо засгийн газраас ч гэсэн хэрэгжүүлэхэд бид нэр заавал анхаарах ёстой. Стандарт хэрэгжиж гинэ үгүй юу гэдэг жишээлбэл нэг одоо жишээлбэл шалгах ёстой зүйл нь лабораторийн асуудал. Тэгэхээр бид нэр өнөөдөр Монгол улсын лабораториудыг аваад үзэж гисэн, за, буцаад тэр лабораториуд нь олон улсын жишг нийцсэн итгэмжлэгдсэн байна уу гэдээ аваад үзэх юм бол одоо жишээлбэл ялангуяа хүнс, эрүүл мэнд дээр, тийм, бидний амин чухал, хүний эрүүл мэнд аюулгүй байдалтай шууд холбоотой. Тэгэхээр энэ дээр бол үнэхээр маш одоо дутмаг явж ирсэн юм байна л. Тэгэхээр дээр нь энэ стандартуудыг цаашаа шинжилгээ явах ч гэсэн яагаад шинжлэгддэггүй, одоо жишээлбэл ингээд хуучирсан хэвээрээ байна байна гэхээр санхүүжилтийн асуудал байгаа юм бэл. Тэгэхээр тэрийг хэн санхүүжүүлэх вэ? Нэг стандартыг одоо бүр анхнаас нь бичгээс нь ихсүүлээд батлаад хэрэгжилтийг хангахад эн чинь бараг 1.5 жилээс 2 жилийн хугацаа шаарддаг болж таарч байгаа. Тэгэхээр энийг хэрхэн бид нэр хялбаршуулах вэ? Хэрхэн хурдан явуулах вэ? Буцаад энэ маш их одоо санхүүжилт, хөрөнгө, одоо хүн хүч шаарддаг учраас энэ тогтолцоог бид нэр хэрхэн бий болгох вэ? Тэгэхээр энэ асуудлыг бид нэр ер нь бол одоо цогцоор нь шийдэж, буцаад стандарт нь одоо олон улсын жишгт нийцсэн гарна. Буцаад хэрэгжилт нь ч гэсэн хангагдах юм билээ л дээ. А за, тэгээ дээрэс нь жишээлбэл энэ дээр салбар үр дээр ингээд янз бүр үйл. Одоо жишээлбэл барилга дээр бид нэр барилгын хөгжлийн төвгөд одоо шинэ гарч ирж байгаа барилгуудаас 0.18%-ыг аваад жил болгон 7-оос 8 тэрбум төгрөг төсвөлж байгаа, тэрбум төгрөг босдох юм байна. А гэхдээ энэ нь буцаад тухайн салбарын норм, норматив, стандартын бичиг баримтыг сайжруулахад зарцуулагдах ёстой байтал энэ яг зөв зарцуулагдж гэнэ үү гэхээр бид нар буцаад асуудалтай. Тэгэхээр энийг бид нар илүү институцчлах, ил тод болгох зайлшгүй шаардлага бол биднэрт байгаа юм бэл. Гэх мэтчлэн салбар болгон дээр яг өөрсдийн юм санхүүжүүлэх, илүү хувийн хэвшил, мэргэжлийн холбоодоор дамжсан энэ механизмыг бас бүрдүүлжээж энэ буцаад энэ асуудал цогцоороо шийдэгдэх боломж нөхцөл нь бүрдэнэ гэж харж байгаа. Тэгэхээр одоо манай ажлын хэсэг өнөөдөр ингээд санал дүгнэлтэд танилцуулж байгаа нь бас энэ стандартчлал, техникийн зохицуулалт, одоо тохирлын үнэлгээний итгэмжлийн тухай хууль маань засгийн газраас өргөн баригдаад улсын хурал дээр ирж байгаатай холбоотойгоор бид нар энэ хуулийн шинэчилсэн найруулга дээр одоо ажлын хэсэг ажиллах хүрээндээ энэ ажлын хэсгээ санал дүгнэлтээ гаргаж эцэслээд одоо дараагийн энэ хууль дээрээ шууд бид нар ороод явна гэсэн үг. Тэгэхээр энэ ажлын хэсгийн санал дүгнэлтүүд Одоо яг энэ хуулийн шинэчилсэн найруулга дээр одоо ажлын хэсэг дээр шууд ашиглагдаад, судалгаа дүгнэлт нь ашиглагдаад, хуулийн дээр одоо энэ эдийн засгийн байнгын орон дээрх гишүүдээ би ажлын хэсэгт бүгдээрээ ороод энэ санал дүгнэлтийг ашиглаад энэ дээр бид нар